Баян дэлхийн ногоон хөгжлийн байгууллага үзүүлж байна. Барилгын дулаан алдагдал гэж юу вэ? Хүйтний улирлын нөхцөлд дулаан эрчим хүч хамгийн чухал асуудал байдаг. Тиймээс ч хүн бүр байгаа орчиндоо дулаан байж ая тухтай амьдрах орчин нөхцөлөө бүрдүүлдэг шүү дээ. Гэтэл агаарын бохирдлын эх үүсвэрийн 80%-ийг гэр хорооллын 200 орчим мянган өрх бүрдүүлж, эрчим хүчний хэрэглээний 70 гаруй хувийг зөвхөн орон байрыг халаахад зарцуулж байгааг тогтоожээ. Гэхдээ бидэнд утааг бууруулж эрчим хүчийг хэмнэх боломж байгаа юм. Энэ нь дулаан алдагдлыг боломжит дээд хэмжээгээр нь бууруулах явдал юм. Тухайлбал, Улаанбаатар хотын нөхцөлд хүйтний улиралд гэр болон байшингийн дулаалгыг тодорхой хэмжээнд сайжруулснаар дулаан алдагдал 7-оос 10 дахин буюу 90 хүртэлх хувиар буурах боломжтой гэсэн тооцоог шинжлэх ухааны технологийн их сургуулийн эрдэмтэн судлаачид гаргасан байна. Дулаан алдагдлыг бууруулснаар хувь хүн болоод оршин байгаа газар улс орны хэмжээнд ямар нөлөөтэй вэ? Барилгын зай завсрыг чэгчээс хийх замаар битүүлж, хашиг хийцийг дулаалгын материалаар нэмэлт дулаалга хийж дулааны алдагдлаа бууруулах боломжтой. Ингэж дулаан сууц барих буюу орон сууцаа шаардлагын түвшинд хүртэл дулааж чадвал төлөөний хэмнэлтээс зарсан зарлагаасаа хэдхэн жилийн дотор нөхчих боломж бий. Түүгээр ч зогсохгүй, амьдрах, ажиллах орчны чанар сайжирч илүү таатай орчин бүрддэг байна. Улаанбаатар хотын агаарын бохирдлын 80% нь зөвхөн гэр хорооллын дулаан алдагдлыг нөхөх зориулттай халаалтын системээс үүсдэг. Дулаан алдагдлыг багасгах нь утааг бууруулахад тэр хэмжээгээр нөлөөлнө л гэсэн үг. Утааг бууруулснаар түүнээс гарч байгаа хор нөлөө ч мөн арилж хүмүүс бид эрүүл агаараар амьсгалах боломжтой. Дэлхийн нийтээр хүлэмжийн хийн ялгарлаас үүдсэн дулаардын талаар ярьж түүнийг зохистой хэмжээнд авчрах тал дээр улс орон бүр үүрэг хүлээсэн. Манай орон ч үүнд нэгдсэн. Манай улс барилгын дулаан алдагдлыг 2020 он гэхэд 20%, 2030 онд 40%-аар бууруулах стратегийн зорилтыг тавин ажиллаж байна.